6 zusammenbaut. Aha. Jubi. Jubi. Үсэж төрсөн гудамж тэгээд ньюби одоо байгаа зүйл гэвэл гарт хүзэр татг тамаг натаа дуурахгүй бити зүр энэ бол фристайл яаж хийдэг гэдгийг та нарт харуулахар секс цагаан богд энэ чи ирсэн учраас энэ чинээс одоо урагшаага явшоо хоошоо буцна гэсэн юм байхгүй тэгэхээр намайг бити төвөгшөө хөгшөө өчнөө жил юм байна одоо намайг хүлээ би чамайг дулаа цуулах илгаалын түлээ цэцэг түлээ хайртай хүмүүс юм сэтгэл нь бүлээ салхи хүлээ нүнийг гад бид нар тэнгэрлүүлэн надад юу зэн гарт мөн утас чамайг залахыг хүлэн ёо за байнатад юби фристайл баня мөн секс цагаан богд байла маш их баярлаа за дараа нь за би юу анаас ингэж л таарлаа гэсэн Yeah, look, look. Би утаан алхан, өбэ хотын гудмар. Тамирхны утаан намайг тайвшуулна. Бас ажиугаар нэ, сайн жа шоу намайг шоу хэн. Yeah, надру залган тип, би утсаа салган. Энче, yo, yo, ада. Надру залган, би утсаа салган. Гурув гэд ирлээ, яасан бэ, шоу эхлэх босну үгүлдээ. Цаг хүлдээлээ, би энче орж ирлээ. Yo, Юби хотын эргэн, үгэс мэн бол мэргэн Бүгжим сонсоо цэргэн, дотрох бэлзуу хамэн жиргэн Миний фристайл яг дуушиг, галар төргэх лошиг Бас цэнгээсэн бошиг, энэ зүүлэг хийхэд байлан мэнэй ошиг Хүхтүүд байгаараа хүхшиг, дүүнэр байгаараа дүүшиг Гаруутайгаа хүзэр тоглох дуртай, арун гуру мошиг Гил бунтан түүшиг, Монголын хип-хоп өсөлдөгчүү нэгтэн сонин өдмар Хоёр ахыг хүндэлнэ, бусдын зүгээр муулмар Ихэнх рэпрүүд фристайл хийж чадахгүй, хүчгүй шадаг Ковидын царай шиг, зарим рэпрүүд гацаж түүтрэн яг л баньягийн яриа шиг Үлсийг хэдэн марсын шадаг санжаагийн царай шиг